ингээд ажиллах хөцөг салчиод гараад ирлээ. Одоо ингээд ажилдаа орцох юм да. За энэ одоо миний өгсөрж байгаа идэнгүүд энэ да. Контрол гэд трансмишн дэ. Энийг задлаад цагаа өгсөрнө. А одоо нөгөө контрол өгсөрхийн тулд энэ арамжаад аваад CC хаарт дугаарыг бичсдэг. Ямар машин гэдгийг бичээд 100,000 бичих ёстой. 793 гэдэг машин болохоор машины дугаар гэдэг. Одоо юу өгсөх гэж байгаа вэ гэхээр контрол стаар. Одоо парцын үзэн, өгсөргаагийн үзэн. Яагаад энэ контролыг ингэж өгсөх юм гэсэн үг. 100,000 гэдэг нь одоо нэг машины нэг бүлэг ийм ангийг хэлж байгаа. Одоо дотроо задарч байгаа шүү дээ. Тэгээ тэрнийг ингээд нэг бүлэгт нь аваад үтцсэн байна гэсэн үг. Заах өглөө болгон ажил эхлэх болгонд тег та бичих хэрэгтэй байдаг. Тег та бичснээрээ аливаа эрсдлээс одоо өртгийг хамгаалж байгаа юм уу? Хэрвээ эрсдэлтэй ажил байх юм бол тэрнээс хэрхэн сэргийлэх үү гэдэг зүйлүүдийг оруулж ирдэг. Энэ ажлыг өгсөрөхэд ямар эрсдэлтэй зүйлүүд гарах уу гэдгийг бичнэ дээ. Хэрхэн сэргийлэх талаар одоо юурээ коронавирус бас ачаа үрэх гэж байгаа бол жингийн заавал тодорхойлох хэрэгтэй. Тэгжээж өргөн. Тэгээд аюулгүй ажиллагаагаа заавал дааж мөртнө. За одоо ингээд 793-ийн хурдны ажилтны одоо үдирдлийг юу нэхэд ингээд өгсөрч байгаа. Тэгээд одоо нөгөө нэг сэлбүүдийн ингээд зургийн дараа баталгааж болох хэрэгтэй. Ямар идэнг өгсөрснөө ингээд дараа. Их нарийн юмуд гэдэг пүршнээс ахуулаад өнгөөр өөр бүгдээр өөр гэсэн үүрэгтэй байдаг болохоор сайн харж хэлэх хэрэгтэй. Хамгийн түрүүнд одоо эмхтэн хүнийг ингэж ажилуулж байгаа айгуу дуртай баяртай байдаг шүү дээ. Эмхтэн хүн их цөөхөн авдаг болохоор их сонирхолтой өөрөө нөгөө нэг техникийн сургалт төгссөн болохоор энэ эмхтэн дуртай байдаг шүү дээ. За нэг энэ маань их нарийн ажил болохоор маш цэвэрхэн өгсрөх хэрэгтэй. Тэгээд ажиллахаа бэлдээд ингээд солилчиж байгаа. Ажлын хамгийн гоё юм уу? Ада ингээд итэн ингээд огсроод ээж ин гэдэг чинь өөрөө гоё шттэ. Алдахгүй боломж гэдэг шиг. Аа, олон эрэгтэй хүнтэй ажиллаад ер нь их төршигтэй ч гэх юм уу тийм их ялгаач байхгүйтэй эрэгтэй хүн гэдэг. Заримдаа нөгөө нэг эмхтэй юм болохоор яг хүчний тал дээр бас тоттойх юм нэлийн гарна уу. Тэгээ термер үйд чинь их хэрэг болно шүү дээ. За апрентис сургалт одоо би нөгөө нэг дүнгийн сургуулиуд төгсөөд шууд нааш орж ирчихсэн байхгүй. Тэгээд ямар ч дадлаг туршлагагүй хүнд бол тодорхой хэмжээний мэдлэгийг айгүй хурдан хугацаанд олоход тэгээд дадлаг хийгээд явж байгаа нь айгүй хэрэгтэй. Манай анги чинь 17-аа төгсөд 14 үн наашаа CRC-д орж ирсэн. Дадлаг хийчих хугацаанд болохоор нөгөө нэг өөрө би тааж ингэж юм өсөрч болохгүй. Тэгээ эрсдэлтэй мэдээч. Одоо бол тэрнийгаа нөгөө нэг мэдчихсэн. Өсөрч болох хэмжээнд ирсэн болохоор ялгаатай л та. Ганцаараа би тааж өсөрч байгаа л гэсэн. Одоо апрентис хөтөлбөр бүрт орсон нэг 4-5 эмэгтэй бол байгаа. Тэрэд мэн апрентис хөтөлбөр дуусгаад орж ирэх байх та. Тэгээд химжилтэн дээр 2 эмэгтэй хүн байгаа. Түүл дээр нэг эмэгтэй хүн байгаа. Тэгээд одоогийн байдлаар цэвэрлэв юм да. За одоо манай дээр CRC-ийн үед эд ангиуд маань фогоор ачигдчих ирээд задрагын хэсэгт бодох. Задрагын хэсэг ханны цааталт байгаа. Задрагын дээр бүгдад техникч нар нь задлаад тэгээд нэг бүрчлэн цэвэрлүүлдэг цэвэрлэгээний хэсэг гэж байгаа бас. Цэвэрлэгэн дээр цэвэрлүүлж угааж арчлаад тэгээ нааша сагсанд нь хийгээд нааша явуулдаг байх шээ. Тэгээ нааша ирсэн идэнгүүдийн юу нь бидэд бас дахиж жоохон удаан хугацааны дараа ирдэг хэвгүй нэгээс хоёр сарын дараа. Тийм болохоор дахиад цэвэрлүүлээд тэгээд юу нь бүлэд огсрагаа эхэлтдэг те. Одоо энэ трансмишны үед болохоор байноу дээр тестэнд ордыг. Тэр болохоор тестний хэсэг байгаа. Хөдөлгүүр болон зарим идэнгүүдийн
тестэлдэг Dino гэдэг үүрэг байгаа. Тэгээ тэндээс тестнээс гараад болсон бол хойшоо final руу яваад будаг хийгээд тэгэл юу нэг явдаг та. Асуудалгүй ажиллаж байгаа гэдгийг л тестэн дээр үзэж байгаа байхгүй. Манай нэг алдаа байна үгүй. Энэ нэг чангалааг нь хийсэн гэсэн марк. Тэгээд ажлын цаг маань одоо дуслаа. Ска юсэр төр өвч танаар болох юм ба. За одоо ингээд 4 цаг болоод ажил таарсан. Одоо тийм Ска юсэрт яваад голгох гээд явж инда замда авчихна. Одоо манай апрентис ангийнхан л явж инда. Тэгээд нэр тардаг болохоор тийм болон голгоч ивэл зүгээр л санагдаад тий. Ажлынх нараа ийш тишээ салхинд ер нь гарах үе байв. Тоглох үе байнас. Бүх төрлийн тоглоомд тогтдоо ш. Заал ч нэг авч үзэн. Спорт одоо волейбол сагс тоглоно. Билард тенс тоглоно. Шүтээсийн мист орж исэн. Автын инженер чиглэлээр сургуулаа төгсөөд сая 2022 онд төгсөөд тэгээ шууд маш орж ирсэн. Одоо тэгээд яагаад энэ мэдрэл сонирхолтой вэ гэхээр одоо манай ээжтэй холбоотой юм уу? Манай ээж намайг ойтон байхад дунд ангид байхад юм байна. Вагнер байсан шүү дээ хоч. Вагнер байхад оператрийн сургалтанд сууж ингээд төгсөөд дампны юм зураг ахуулсан. Зураг ахуулсан. Тэгээд оператрийн мэрэгчлэр төгссөн гэсэн сертификат өгдөг хөөхгүй. Тэгээд нараад би тухай бит нэм том машин бас байдгийн багтай гэж хэлдэг. Айгу сонирхож эхлээд. Тэгээд манай чим бас микр барьдаг гэсэн. Тэгэл юм нэвдрэл ингээл хүмүүсээс амар ихгүй байдаг. Энэ юм болохоо ичлээ. Энэ яах вэ гэл. Тэнгүүд тэгээд би өөрөө ер нь засчих болдгоо юм бах тэгээд ах сонирхож ирсэн шүү дээ. Том тэр машин таллыг. Өөр ингээл засаад амжилтлах жоо сонирхолтой л болчих тиймээс биш. Би хичээлдээ овч нээж болохоор тэгэд шин зогсчингууд ажиллаж гисэн дагаад бүхэн өдөр чингээ зогсч хэдэн хоног орчих юм. Янзлууллаа гээл явтыг. Гэр байж дахиад нэг юм нэвдэрчлээ гээл дахиад нэг хүнээс очил асуувал хэн болгон дээр очиад асуувал тат гэдэг. Өөр өөр юм хилээд байдгийн болов гэж бод. Эсвэл буруу аншлаад байдгийн болов гэж бод. Эвдэрлийн үрсө дуустдаг л хэлсэн тохой гэдэг. Одоо тэгээд н техникчээр ажиллалаа. Нэг компонент ид анги ухсраад ингээд бүрэн гүйцэд ухсраад дуусгаад тестэнд орох хитэнгүүд байгаа бас. Тэрийг асуудалгүй ингээд ухсраад дуусаад болчих юм бол тэгээд айгүй гоё мэдрэмж авч шүү дээ. Яа, Sky Resort ирсэн. Гадаа ястай гоё юм. Зүгээр арцгаая. За ингээ хувцас хэлэлд гараад ирлээ. Одоо өнөөдөртөө надтай хамт байсан та бүхэнд баярлалаа. Ингээ болгохоор явлаа. Баяртай. Barlow World, Mongolia.